Баярлалаа. Инхүүшээ. За, солиотой ямар айлгүй. Хөөе, чи одоо хаачих вэ? Найз нь хайж очих вэ? За, тэгвэл ингээд найз нь явлаа заяа. Баяртай. Чи юу муухай юм? Яа? Өнөөдөр эрт тарсан чи хоёлаа гоё кино үзье л та. Яа. Үгүй. Найз нь өнөөдөр Темкатай уулзах ёстой. Чи одоо ямар сонин? Өдөр шөнөгүй Темкатай хамт байд юм байж ганц сайн найзтайгаа кино үзэж болохгүй нүү чи? Үгүй ээ, Темка дээр өнөөдөр айгүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яасан юм? Чамайг арай араар чинь тавиад байгаа юм биш үү? Арай та салсан намайг баярлаа. Үгүй хүй хүй. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ найз. Зүгээр гинэ. Хардаа цаадах чи автобусандаа суугаа явлаа. Чи хаашаа л та. Би ч гэсэн Темкатай уулзмаар л шүү дээ. Оо за. Чи Темкатай уулзаж яах гэж байгаа? Царайг нэг харчих юм уу? Оо за. Чи царайг нь яг харж яах вэ? За, баяртай. За, баяртай. Яв. Сайн уу, Харай? Сайн уу? Харай. Би сая сургуулиас гараад чамайг хайгаад баруун тийшээ жаал явлаа. Яваад байсан чи байг. Тэгэхээр зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байдаггүй. Тэгэхээр чигээрээ явлаа. Тэгсэн чи байж гин. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Үгүй, Харай. Би нээрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөөг гаргацсан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олцсон. За. Чи бод доо. Би Монголд байхгүй, дэлхийд байхгүй тийм бизнес хийнэ. Ямар мундаг юм бэ, миний хайр чинь? Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар алхахаар үсчин гоо сайхан маникюр, педикюр, массаж, спа гэж зөндөө салонууд байгаа үстэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нээнэ. За, тэгээ юу юм бэ, хэлээч дээ. Ямар салон гэж? Аха. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Темкагийн маажуурын салон. Маажуура. Тий. Ингээ байх юм уу? Сэгсэд маажина. Нуруунд загсансуугүй явж байгаад хүү энэ чи аятайхан нуруу мааждаг газар байна. Оръё, 5000-аар 5 татна. 10,000-аар 10 татна. 20,000-аар 20 замаар маажина. Хүй, яаж 20 замаар маажих юм? Хүн чинь 10 уруутай ш. Маажиж болно. Хумсаа голоор нь сэтлээ ичнэ. Тэгээ нэг маажихдаа 20 замаар. Ойлгож байна уу? Ойлгож байна. Монголд байхгүй чи нүдэндээ хаягийг төсөөлөөд хар даа. Темкагийн маажуурын салон. Өрөө үгэнд сэгсэд л маажина. Гоё юм байна, гоё юм байна бодоод исэн чи юу? Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нээрээ санаж явбал бүтчихэл таарна штэ тий. Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хэзээ манай ах эгч хоёртой очиж танилцах гээд байгаа юм бэ аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи бид хоёр орой үдш уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танай хүргэн ахаас айгаад идэх юм аа. Танай хүргэн ах чинь ааш муутай хүн байдаг гэв дээ. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон аймар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хаачи. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр шүү дээ. Миний хайр ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгч дээр очиод сайн танилцаад сайхан дотносоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож байна уу? Ер нь яа тийм хоёулаа цагаандаа гарч тийм биз дээ. Тэгье л дээ. Эгч шиг гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгээ ч тий. Тэгээ хар даа эгч ахад бага багаар ойлгуулаад хүргэн ах чи бид хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ, хайраа. Хөөе, тэгвэл хайр нь өнөөдөр орой танайд яваад очъё. Тэгэж Эгчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгэхдээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очихъё. Ямар гоё юм бэ тэгэж тэ. Баярлалаа, хайраа. Орой уулзъя. Орой уулзъя. 出来事に愛は傷ついて。 За яасан? Тоос шороноос салцсан уу? Хөдөөний тоос шороо саллаа. Ядарсан уу? Ядардаггүй явах тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш ээ, биш. Хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгох вэ? Градустай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл муутай шүү. Шууд утгаар нь ойлгох юм. За юу гэж тэ би ойлгосгүй яа би. Тийм Чиний янзыг үзэж явах чинь. Өө хараа юун компот вэ? За больчих тэгвэл. За компот вэ, компот вэ. Хатуу юм уу бас ганц өргөдөл тал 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 гэж явчихна айгуул. За. Биш хараа. Аа. Чи өөрийгөө мэддэггүй маа. Яасан? Нэг л аймшгийн кинонд тогломоор царайтай шүү дээ чи. Яаж юм? Үгүй аймшигтай хөөрхөн болохоор л. Оо яа. Хөш хараа. Аа. Тэр дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайр руугаа харсан. Нэг олигтой болдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Юу одоо юу даа бэ? За. Үгүй чи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан уйддаг гэнэ л дээ. Тийм үү? Тийм. Хэн чамайг харсан ч уйдахгүй санагдав. За чи зүгээр байгаа шүү. За тавгаасай. Хүй! Юу вэ? Нөхөр ирж байна. Яваарай. Ирэхгүй байсан өнөөдөр. Харин тийм ээ. Өө. Одоо гэж бид вэ? Яана одоо. Би ирэхгүй гэсэн юм биш. Одоо яана? За би энэ цогоор гарчаа. Үгүй болохгүй. Наад чинь нэг аймшигтай нохой байгаа. Ийшээ гарчээ. Үгүй болохгүй бүр аймар нохой байгаа. Хаашаа нуух юм бэ? Энэ цоо чи. Сууч юм бэ? Би өөр аргатай. Аргалнаа. Хайраа. Захирлаа. Ууц юм уу? Харин тийм ээ. Захирлаа. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хайраа. Сайн явж ирсэн үү? За. Энэ одоо хэн бэ өөш? Аа энэ үү? Аа энэ Нюкагийн найз залуу. Тий. Манай Нюкагийн найз залуу. Өө золтой буугаа гаргаа буудчих. Маа нэг доош эскалатор руу оруул мэд үү? За. Сум мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махнаас миний тэр хоёр нохойнд хуваагаад өг мэд үү? За. Битгий нохойны хоол идээд хэлдэг чи. Би жоохон идсэн штэ. Юу жоох чи. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэд үү? За. Харин одоо нь ус дараа тоош. Хараа би сая сайдтай цуг анд явсан штэ тэ. Тий. Бүх асуудлаа жин там бололоо. Сайд нар гарын үсэг зуруулаад тамга даруулаад тендер минийх боллоо. Оо сайн бай, сайн бай. Ямар мундаг. Одоо унтаж амар. Шүдэ ууцнаа. Юу гэсэн үг вэ чи? Миний мөдөө Нямкагийн найз залуу нар чи юм уу? Танилцлаа. За өө хэн бэлээ? Төтөө. Аа Баатар хөө. За чи одоо яв. Нюкагийн дээр ир заа юу. Хүй хүй хүй. Яг гэдэг юм бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ таван үг яриулаад тал та. Хайшаа. Заш сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. Нэг Хаа юу хийх дөрөв тав. За яв. За болсон. Жош. Яг юм бэ? Би юм яриа л та чи. Би чи таван үг үстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярья. Нааш сууч ийшээ. Хайшаа юм бэ. За. Хаана ажилладаг гэнэ? Оо би газрын албанд ажилладаг юм уу? Газрын албанд. Хараа. Би чамайг ёстой аймар санасан. Хоёуландаа баярлалаа түхүү хараа. Ай ай ай. Чи намайг гэрээс сонсныг хаанаас мэдэв? Мэдсэн штэ хараа. За миний хавьд цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй нямкатай хэзээ танилцсан асуугаа байж. Аа юу ч битгий яриарай. Намайг гарч ир. Нэг ч үг дуугарч болохгүй шүү. Яаж байгаа юм бэ? Аа яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонслоо л та тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? Аа? Аа. Юу гэсэн үг вэ юм асууж явах чинь аа гэдэг чинь. Аа. Наран солиогыг чи юм ярьж болохгүй гэхлээр л ингэж байгаа юм уу те? Аа, зүгээр яар хамаа авахгүй заа. Үгүй ахаа хэзээ ирсэн юм бэ? За сайн уу миний дүү? Сайн. Хичээл сурлагын дажгүй юу? Дажгүй. Та сайн явж ирсэн үү? Ядарсан уу? Гайгүй гайгүй. Сайн байна уу та? Аа сайн байна уу чи? Сайн. Чи сая юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэндэлж штэ ахаа. Сайн байна уу чи гэж. Сайн сайн. Аа энэ манай наран солонгын талбай айхтар ёс төртэй улсууд байдаг байхгүй юу? Наран солонго чи надтай танилцчихаад намайг та гэдэг байхгүй юу? Аргагүй дээ би 12 ах юм чинь. Гашир миний би ч нэг юм хэлээд л да. А? Энэ ийм байна заяа. Ачи! Яа, гохоо шиг. Энэ залуу байна шүү дээ тий. Вачи! Дарь хөршөө. Энэ чи харин үргээлгэнд аваа явчмаар золгүй юм чи. Тэгээ хараа. Ячи! Тэгэж наатай бол би чамайг анд авч явж байгаа бут чи шүү. Жоохон гөгшинтүү царайтай юмгүй юу? Хэн? Яа энэ. Өш энэ. Газрын албанд ажилладаг гэж шээ. Тэр уг нь Яа яа яа. Яагаад ирсэн бэ? Хүмүүс ирсэн шүү дээ. Ирсэн тараад ирсэн шүү дээ. Юу яагаад чи? Яа яа яа. Энэ хүмүүс энэ ангийнхаа эмэг үзэл доош ороод ангийнхаа эмэг үзүүлээ чи эрчүүдэд сонирхолтой. Аа яа яа юу сүртэй юм бэ? Нээрээ би чамд ангийнхаа эмэг үзүүлээ. Чи яагаад ингэж? Өө сая очоод. А за зүгээр л очих юм ба. Та чи яагаад сандраа сандаргаа ич ба? Туслаарай ингэсэн юм аа. Энэ манай 10 жилийн анги хүүхэд байхгүй юу? Тэгээ өнөөдөр бид тэр гэнэт тааралдаад тэгээ гэртээ сайхан юм яриад суучихсан чинь ах чинь гэнэт гаднаас орж ирээд тэгээ ах чинь юу гэж зүгээр ойлгох юм бэ? Буруугаар л ойлгох юм биз дээ. Тэгэхээр нэг чинь биш үү? Чиний найз залуу гэсэн заа юу? Чиний найз Би энэ хутгаараа баавгай. Энэ хутгаараа гахаа янзалдаг байхгүй. Оо за. Хайраа. Энэ хоёр явж тэнгис очиж кино үзнэ гэнэ. Ой, Нивка. Тэнгис очиж. Яв яв яв. Яваач. За за хой хой хой. Нэш нэш. Ах чинь дуудаад. Биш ээ чи. За ахтайгаа холбоотой байгаарай мэдүү. За. Янз бүрийн юм хэрэг гарвал ах руугаа ярьж байгаа. За баяртай. Баяртай мэдүү. Хой чи аль аймаг гэлээ? Би Хэнтийнхаа. За. Хэнтий. Тий. Чи Хэнтий аль сум бэ? Би Дадлынхаа. За ясаа. Дадлаа! Аяа миний бүрья! Юу вэ? Чи чиний манай нутаг юм дөө. Чи чинь хэний хүмүүс бэ? Та танихгүй. Би нутгийнхныгаа бүгдийг танина. Нутгийн дүүтэйг архиуна. Чи дуртай архиа. Сахадуу. Ой аа яах юм бэ чи? Өнөөдөр манай найз залуу ирж тантай танилцсан гэсэн шүү дээ манай. Манайд ирэх юм уу? Манайд ирсэн. Тэг болдог өдрөө ирж дээ. Би тэр гэж хэл. Уцаас оо чи би Биш ээ, өрөө рүү орооч дээ тэргээ. Оо тийм шүү дээ. За. Өө хараа. Аа ийш орсон. Өө миний хайр ийш орсон. Чи чи Ийш хоош. Чи миний мөн явката бор хайраа болсон уу? Аа. За түүтэйгээ нутгийнхаа нэрмэл архийг унаа. Аха би хэрвээ дэлгүүрээр ганц юм аваад гялс ороод ирье заяа. Зөв. Оо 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 оо. Чи би шамаар архи авах суулгах юм мөн үү? Ийг архи бол миний шкафаар дүүрэн архи байна. Ийш хууш. Наашра. За. Баялаа дээр бүлээш шүү. Новш нутгийн нэр нь паста дээр үү? За, нутгийнхаа нэрмлийг уулаа гэж үү? Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Наран солонгын эгч байна уу? Аа би байна яасан? Та юу? Тэ? Өчүүхэн сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ баглаа цэцгийг хүлээж аваарай. Аа надад уу? Танд өгч байгаа маа. Өнөөдөр би танд сэтгэлээ илэн далангүй нээнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар хүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Оо, оо мэдэхгүй шүү арай. Ой. Хүн чамд юм өгөөд байгаа юм биш үү? Аваач. Энэ хүн аав гэдэг нь аваач. Ууц. Одоо байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Сайн байна уу? Ой. Илэн далангүй ярилцъя. Чи ой. Чи хэн бэ өөш? Маажуур Тэнка. Хэн бэ? Оо би мэдэхгүй шүү танихгүй шүү. Яахаараа чамд цэцэг өгдөө. Танихгүй мэдэхгүй. Чи одоо хэн бэ өөш аа? Юу вэ та өөрөө хэн бэ? Миний хайр гэлтий. Өнөөдөр хүрч ирээ сайхан сэтгэлээ нээгээд илэн далангүй ярилцаад хайраа хүлээн зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо за өшөө юу гэсэн? Нөхөр нь байхгүй хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаад аваарай гэсэн. Аа за бүр аа. Та хэн? Би энэ гэрийн эзэн байна. Чи миний гэрт ирээд миний эхнэрт цэцэг өгдөг чи юм уу хэн бэ өөш? Тэгээ яагаад хөдөөнөөс ирсний чи би яаж мэдэх юм? Мэдэхгүй хошгороо цэцэг өгчлөө. Юм уу цагаан дагаа чи үгүй юу чи аа? Өөш цагаан дагаа. Чи яаж чадсан аа? Ой. Чамд цэцэг өгдөг залуу байд юм уу? Ой тэнэгтэд аваач. Чи өөрөө тэнэг. Чамд ямар хамаатай юм бэ? Хамаатай. Ямар тэнэг юм бэ? Ухаан байна уу? Байна. Ой, чи хэн бэ? Би төөтэй байна. Ямар тэнэг юм бэ? Чи яасан муухай хуурч. Юу? Би Тийм гэж бодоогүй. Боли би торгоогоос яваад үхээд үгүй заа юу? Дуусаа бүх юм дууссан. Хэрэггүй миний дүү. Ахынхаа төлөө үхээд хэрэггүй. Миний нутгийн дүү ахынхаа төлөө амиа зарс болох байна. Харж байна уу? Бурятууд хайртай байдгийг. Ах нар мөн өөрөө бүлье. Болохгүй. Болохгүй алдахгүй. Танд хэрэггүй бол надад. А юу вэ? Юу гэлээ миний дүү? Тийшээ тийшээ тийшээ. Ирмүү одоо бас юу вэ? Та нар одоо юу сүрдий? Би яагаад хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо? Юу нэ? Хайртай хүнийхээ эгчид цэцэг өгч болдгоо мó? Чиний хайртай хүн чинь тэгээ хий. Нямка. Чи өөрөө эгчид хий. Нямка. Чи чинь хэн билээ? А? Томко. Томко. Темка. Нямка. Юу баг како кору. За, за тэр яах вэ? Ахыгаа уучлаарай. Солиорой бай. Угийн төлөөгүй хүнийг алгадаад авах юм. За за за. Эр хүн шиг байлтай ши. За яа. Нөхөр нь муухай аятай хүн байгаа гэсэн үнэн хэлсэн бай. Ой ой ой. Ой. Нэг шатрын морь шиг юм чи яах гэдэг юм чи. Нэг морь нь орсон чинь нөгөө морь нь явах удаа. За. Нутгийн дүү ийшээ явах уу? Бүгдээрээ хайхан данилсан. За. За, ингэнэ одоо наргишоо. Ой, нямка. Энэ төвкө. Нямкагийн найз тий. Биш ээ, би Темка. А чи Темка. Эй, Темка. Биш чи Темка тий. Ой. Темка. Энэ нямка аахгүй Темкагийн найз гинэ. Темка. Энэ нямка Төвкөг юу вэ чи болоо. Баах юм бүдлээд байх юм аа. Чи чинь юу лээ? Би Төмко. А Төмко. Биш ээ, та буруу ойлгоод байна. Би Темка. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ сайн. Юу чи юу лээ? Би Төмко. Төмко нямка та нямка Темка та Темка Төмко та. Юу вэ? Юу болоод байгаа юм? Ийм хайрын гурвалжин байхгүй. Би Темка, Темка нямка та нямка Темка та нямка Темка хоёр бидээ сайн. Темка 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 нямка Темка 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 нямка хоёулаа Темка Темка. Йой. Яа за болио боли. Ой, Темка миний дүү ганц юм аваад ир. Юу вэ? Би юу? Биш ээ би Темка. Би чинь Темка. Чи Темка те. Окей. Ой. Темка миний дүү. Юу вэ? Би бас авчирх юм уу? Юу вэ? Нямка штэ. Аа, нямка миний дүү ганц хатуу юм аваад ирээ. Э, юу болоод Эгч миний нөгөө чи утсаа авалгүй одоо яах вэ? Темка! Нямка. Яна! Яагаад намайг өөрөө дуудчаад яана гэд орчихвоо? Аа за явъя дөө. Ой ой ой. Нутгийн дүү. Миний дүү шинэ гараа чамайг Томко гэдээ гуйлаад оршиглоо. Хойноос нь ордоо миний дүү. Би ороод яах юм бэ хаа? Зүгээр нутгийн дүү ороо. Хүн өрсөх гээд байна шүү дээ ши. Юу вэ? Та буруу ойлгоод буруу хүнээ орууллаа чи. Та нямка гарч ирээд яна Темка гэсэн чинь та тэрийг яна Томко гэсэн гэж ойлгоод нямка руу Томког орууллаа чи. Нямкагаас эргэн Томко гаргаад нямка руу Темка орох хэрэгтэй байхгүй би танд хэлсэн. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ та Темка Томко Темко нямка Томко Темко Темка нямка хоёулаа Томко Темко гэж та нямка руу Томког орууллаа чи. Нямкагаас Томко гаргаад Темког орууллаа чи. Яа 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 яа. Архи гартал ярих юм аа чи. Толгоосоо гав гав хийж ярьлаа ёо. Би танд хэлсэн ярих уу? Яшиг миний төчил асуу дүрсэн өөрөө ор. Ороод уус. Би тэгтээ танд хэлсэн Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр бидээ сайн гэж авсан. Сонин боковэ. Юу вэ? Ёо. Юу болоод байна?. байна. Харин юу болоод байна Нарансолонго гуай? А? Юу болоод байгаа юм бэ? Намайг орж ирснээс авахуулаад дип тап хийгээл. Яасан хараа? Чи намайг ер нь юу ч мэдэхгүй гэж бодоод байна уу юу? А? Чи бүгдийг мэдсэн. Би мэджээ. Уучлаарай хараа. Уучлаад байх юм байхгүй. Миний буруу. Чи намайг тэр гэж бодож байна уу чи? Харин би чамд бүгдийг Би өөрөө ярья, би өөрөө ярья. Тайлбарлаад өгье л доо. Би мэдэж штэ. Энэ нямкад чи хоёр залуу сайн болчихоод байгааг би мэдээд байна. Тэр нэг юм уу? Энэ нямкад л асуудал үүссэн энэ хоёр залуугийнхаа аль нэгийг өөрөө сонгох л дээ. Тэрний чинь төлөө тип тап хийгээ сантраад. Миний буруу. Би чиний дүүд муухай ханддаггүй үсттэй. Энэ нямкад л асуудал үүссэн өөрөө сонгох л дээ. Тэрний чинь төлөө өөлж мөөлөө ямар шаардлага байна чи? Тийштэй хайраа. Чи эднээс ямар намайг орж ирэхэд нэг залуу нь өөрхөн суусан дараа нь ингээл биш юунд Тийштэй Нямка том болсон. Өөрөө учраа мэ. Энийг ууч. Өөрөө учраа олд юм бол Нямка санаа зовоогүй би. Спирт штэ. Дахиад уух уу? Үгүй. Яасан бэ? Аймар юм боллоо сая. Юу вэ? Хэлэхийн аргагүй аймар юм боллоо. Юу? Төмкө, темкө, нямка, нямка, темкө хоёроос нэрээд очиод энэ хорвоо гав газараа туулахар боллоо. Ийм л аймар юм боллоо. Хөөе өөрөө юу яриад байгаа юм бэ? Ерөөсөө тийм юм болоогүй. Би өөрөө шийдсэн. Би энэ муухай холион базанд чи орж чадахгүй. А юу яах Би хайртай хүнийгээ гомдоож чадахгүй. Тэгэхээр шүү дээ. Би яа тийм бүгдийг ярина. Та сонсч ахаа ийм юм болсон юм байгуу. Юу вэ? Танай бавкад асууж. Юу ярих гээд байгаа юм бэ? Муухай юм. Яасан? Энэ чинь манай 10 жилийн анги хүүхэд шүү дээ. Битгий худлаа яриад энэ хүн чинь сая дотор ороод ямар учиртай хүн бэ гэдгээ бүгдийг тайлбарласан Чи юу ярьсан? Энэ хүн чинь дотор ороод шал өөр юм яриад байсан Юу гэсэн үг юм бэ? Шууд асуугаад таны нууц амраг юм биш үү? Юу? Арай ч Өөрөө тэгсэн шүү дээ. Юу гэнэ? Баяртай. Баяртай. Ану. Баяртай. Баяртай. Хөөй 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 хөөй. Хөөй. Хинтээ ингэж баярлаад байгаа. Ихүүшээ. За, солиотой ямар айлгүй. Хөөй, чи одоо хаачих вэ? Найз нь уу? Хайчихгүй. За, тэгвэл ингээд найз нь явлаа за юу. Баяртай. Чи юу муухай юм? Яагаад? Өнөөдөр эрт тарсан чи хоёулаа гоё кино үзье л та. Яа. Үгүй. Найз нь өнөөдөр Темкатай уулзах ёстой. Чи одоо ямар сонин? Өдөр шөнөгүй Темкатай хамт байд юм байж ганц сайн найзтайгаа кино үзэж болохгүй нү чи? Үгүй ээ, Темка тэр өнөөдөр аягүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яасан юм? Чамайг арай араар чинь тавиад байгаа юм биш үү? Арай та хоёр салж намайг баярлаа. Хөөй хөөй хөөй. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ найз. Зүгээр гинэ. Хардаа цаадах чи автобусандаа суугаа явлаа. Чи хаашаа явж л та. Би ч гэсэн Темкатай уулзмаар л шүү дээ. Оо за. Чи Темкатай уулзаж яах гэж байгаа? Царайг нэг харчих юм уу? Оо за. Чи царайг нь яг харж яах вэ? За баяртай. За баяртай. Яв. Баяртай. Сайн уу хараа? Сайн уу? Хараа. Би сая сургуулиас гараад чамайг хайгаад баруун тийшээ жаал явлаа. Яваад байсан чи байд. Тэгэхээр зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байдаггүй. Тэгэхээр чигээрээ явлаа. Тэгсэн чи байж гин. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Үгүй хараа. Би нээрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөөг гаргацсан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олцсон. За. Чи бод доо. Би Монголд байхгүй, дэлхийд байхгүй тийм бизнес хийнэ. Ямар мундаг юм бэ миний хайр чи. Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар алхахаар үсчин гоо сайхан, Маникюр, педикюр, массаж, спа гэж зөндөө салонууд байгаа үстэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нээнэ. За, тэгээ юу юм бэ, хэлээч дээ. Ямар салон гэж? Аха. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Пенкагийн маажуурын салон. Маажуураа. Тий. Ингэ байх юм уу? Сексид л маажина. Нуруунд татансуугүй явж байгаад хүү энэ чи аятайхан нуруу мааждаг газар байна. Оръё 5000-аар 5 татна. 10,000-аар 10 татна. 20,000-аар 20 замаар маажина. Хүй, яаж 20 замаар маажих юм? Хүн чинь 10 уруутай ш. Маажиж болно. Хумсаа голоор нь сэтлээ хаячихна. Тэгээ нэг маажихдаа 20 замаар. Ойлгож байна уу? Ойлгож байна. Монголд байхгүй. Чи нүдэндээ хаягийг төсөөлөөд хар даа. Темкагийн маажуурын салон. Уриа үгэнд сексид л маажина. Гоё юм байна, гоё юм байна. Бодоод исэн чи юу? Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нээрээ санаж явбал бүтэж л таараа штэ, тий? Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хэзээ манай ахыг За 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 гоподой гоподой. Хатуу юм уу, бас ганц өргөдөл тал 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 гэж явчихна айгуул. За. Хөш хараа. Аа. Чи өөрийгөө мэддэггүй маа. Яасан? Нэг л аймшгийн кинонд тогломоор царайтай шүү дээ чи. Яаж юм? Үгүй аймшигтай хөөрхөн болохоор л. Оо. Яа. Хөш хараа. Аа. Тэр дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайр руугаа харсан. Нэг олигтой үг олдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чи одоо юу даа бэ? За. Үгүй чи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан уйддаг юм л дээ. Тийм үү? Тийм. Хэн чамайг харсан чи уйдахтай санагдав. За чи зүгээр байгаа шүү. За тоглосон. Хүй! Юу вэ? Нөхөр ирж байна. Яваарай. Ирэхгүй байж өнөөдөр. Харин тийм ээ. Өө. Одоо гэж бид вэ? Яна одоо. Би ирэхгүй гэсэн юм. Одоо яана? За би энэ цогоор гарчаа. Үгүй болохгүй. Наач нэг аймшигтай нохой байгаа. Ийшээ гарчээ. Үгүй болохгүй бүр аймар нохой байгаа. Хаашаа нуух юм бэ? Энэ цоо. Шууд юм бэ? Би өөрөө харгалаа. Харгалнаа. Хайраа. Тэгэрлээ. Уйдсан юм уу? Харин тийм ээ. Тэгэрлээ. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хайраа. Сайн явж ирсэн үү? За. Энэ одоо хэн бэ хөөш? Аа энэ үү? Чай. Ой, Нимкагийн найз залуу. Тий. Манай Нимкагийн найз залуу. Оо, золтой буугаа гаргаа буутчихв. Маа энийг доош эскалатор руу оруул мэд үү? За. Сум мумын шалгаараа мэд ээ. За. Тэр авчирсан Чи хоёртой очиж танилцах гээд байгаа юм би аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи бид хоёр орой үдш уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танай хүргэн ахаас айгаад идэх юм аа. Танай хүргэн ах чинь ааш муутай хүн байдаг гэв дээ. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон аймар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хаачи. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр биш те. Миний хайр ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгч дээр очиод сайн танилцаад сайхан дотносоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож байна уу? Ер нь яа тийм хоёулаа цагаандаа гарч тийм биз дээ. Тэгэл та. Эгч чинь гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгээ ч тэгээ хар даа эгч ахад бага багаар ойлгуулад хүргэн ах чи бид хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ хайраа. Хөөе, тэгвэл хайр нь өнөөдөр орой танайд яваад очъё. Тэгээ ч Эгчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгэхдээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очихъё. Ямар гоё юм бэ тэгээ ч тэ хайраа. Баярлалаа хайраа. Орой уулзъя. 小さな出来事に愛は傷ついて。 За яасан? Тоос шороноос салцсан уу? Хөдөөний тоос шорон саллаа. Ядарсан уу? Ядардаггүй автыг тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш ээ, биш. Хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгох вэ? Градустай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл муутай шүү. Шууд утгаар нь ойлгох. За юу гэж тэ би ойлгодгүй яа Тийм би. Чиний янзыг үзэж явах чинь. Өө хараа юун компот вэ? За бод. Араас миний тэр хоёр нохойнд хуваагаад мэд үү? За. Битгий нохойны хоол идээд хэлдэг чи. Би жоохон идсэн штэ. Юу жоох чи. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэд үү? За. Хараа одоо нь ус дараа тоош. Хараа би сая сайдтай цуг хамт явсан шүү дээ тэ. Тий. Бүх асуудлаа жин тан болголоо. Сайд нар гарын үсэг зуруулаад тамга даруулаад тендер минийх боллоо. Оо, сайн байна, сайн байна. Ямар мундаг. Одоо унтаж амар. Зөндөө ууцсан. Юу гэсэн үг вэ чи? Миний мөдөө Нямкагийн найз залуу нэрч юм уу? Танилцлаа. За, өө хэн билээ? Төтөө. Аа, Баатар хөө. За чи одоо яв. Нямкаг ирэхээр ир заа юу. Ой. Яг гэдэг юм бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ таван үг яриулаад тал та. Хайшаа. За сууч. Юу ямар ядаргаатай юм бэ? За. 1 Хаа юу 3 4 5 за яв. За болцсон. Жош. Яг юм бэ? Би юм ярья л та чи. Би чи таван үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярья. Нааш сууч ийшээ. Хайшаа юм бэ. За. Хаана ажилладаг гэнэ? Оо, би газрын албанд ажилладаг юм уу? Газрын албан. Аль? Би чамайг аймаар санасан. Хоёулахнаа баярлалаа түхүү хараа. Ай ай. Чи намайг гэрээс суусныг хаанаас мэдэв? Мэдсэн шүү дээ. За миний хавьд цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй нямкатай хэзээ танилцсан асуугаад байж. Аа, юу ч битгий яриарай. Намайг гарч ир нэг ч үг дуугарч болохгүй шүү. Яаж байгаа юм бэ? Аа, яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонслоо л та, тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? Аа? Аа.